нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинчилж эцэслэн батллаа. Ингэснээр нийслэлийн төвлөрлийг сааруулах боломж бүрдэж, орон нутгийн санхүүгийн эрх мэдлийг шилжүүлж байна. Хоёр парламент гурван чуулган дамжиж хилэлцэж байж, нутгийн удирдлагын шинэ хуудас эргэх ийнхүү эхлэлийг тавилаа. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хэрэгжүүлсэн хуулийн томоохон шинжилэл болж байна. Нэг том дэвшил нь орон нутгийн шат шатны нэгжийн чиг үүрэг бүрэн эрхийг тодорхой болгосон. Хоёрдугаарт орон нутагт санхүү төсөв боловсруучны эрх мэдлийг өгч байна. Сум сургуулийн хан дээврийг засварлахдаа заавал хотод байгаа яамдыг царайчлахгүй байх боломжтой болж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл орон нутаг бие даахан өгчих боломж бүрдэж байна гэж хууль санаачлагчид үзэж байна. Байгаль орчин, газар хөдлөлбөр гээд орон нутгийн одоо томоохон одоо чиг үүргүүдийг энэ хуулинд тусгаж өгсөн. За ингэснээр орон нутаг цаашдаа бидаач өгчих санаачлагтай ажиллах юм бол бидаач өгчих ийм бүрэн одоо болцоо бүрцэн гэж хууль санаачлагч бид нэр үзэж байгаа маа. Бидний хамгийн гол юм бол энэ орон нутгийн одоо ажил амьдралыг зохицуулах хууль байгаа. Энэ суур хууль одоо зарим гишүүд маань одоо орон нутгийн үндсэн хууль яа гэж бас хэлж байгаа. Энэ бол бодит үндэстэй юм аа. Тэгэхээр хамгийн гол юм бол засаг захиргааны нутгийн нэгжийн явуулж байгаа бүхэл ажил үйлчлэгийг иргэдэд хамгийн ойрхон байдаг. Бид багийн амьдрал, сумын амьдрал, аймгийн амьдрал, засгийн газар санаачлагтай ажиллах шаардлагатай. Ялангуяа засгийн газрын хэрэг хэрэглэх газар, сангийн ам хоёр бол энд одоо манлайлагчийн үүрэгтэй гүйцэтгэж байж бид энд одоо нутгийн удирдлагын шинэ концепцийг энэ хуулиар хийсэн бодлогыг одоо амьдралд буулгах юм боломжтой бол. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг 2022 оны 1-р сараас эхлэн мөрдгийм байна. Гэхдээ үүнээс өмнө одоо үйлчилж байгаа 300 орчим хуульд тодорхой хэмжээнд нэмэлт өөрчлөлт оруулах ажил үлдэж байна. Ингэж байж хууль амьдралд хэрэгжих юма гэдгийг хуулийн төсөлд ажилласан эрдэмтэн судлаачид хэлж байлаа. Эрчим хүчний салбартаа 8 жилийн